Тэгээ би өнөөдөр та бүхэнд яг хариуцлагын 5 зүйлийг хуваалцах хүсэж байна. Тэгээ нэгдүгээрт нь болохоор бид зүрх бүрийнхээ төлөө хариуцлагатай. За тэгээ бичээс дээр сургаалт үгс номын 4-ийн 23 дээр юуны түрүүнд зүрхээ хамгаал. Учир нь түүнээс амийн булгууд ундран гардыг гэж. Тэгэхээр таны зүрхэнд юу байна? Тэр бүхнийхээ өмнө хариуцлагатай юм аа. Тэгэхээр өнөөдөр маш олон хүмүүс яг тэр зүрхээ үнэхээр хамгаалахгүй байна. Яг бол энэ зүрхээ би хамгаалснаар энэ зүрх маань мөнхийн эзэнтэй харилцаатай байснаар үнэхээр би үнэхээр түүний дуу хоолойг сонсож амьдралын зөв зүйлсүүд дээр би үнэхээр анхаарлаа тавьд юм аа. Харин би зүрхээ хамгаалж чадахгүй байх тэр үед нийгмийн нөлөө, бусдын нөлөө, муур сүнсний нөлөө, тэр бусад нөлөөнд би давтаж үнэхээр гаргаж байгаа шийдвэрүүд маань үнэхээр буруу зүйлс дээр бидний үн цэнтэй зүйлсээ алдах зүйлс дээр үнэхээр гайхамшигтай бүх зүйлсийг бүтээх зүйлсээс бидний холдуулсан байна. Та эзэнтэй амьдралын хэдийн хугацаанд харилцаатай байна вэ? Үнэхээр та эзэнтэй харилцаатай байх энэ үйл явдлаар бидний амьдралд үнэхээр чухал зүйлсүүд босгогдох болно. Харин эзэнтэй харилцаатай байхгүй байгаа тэр зүйлсүүд маань бид үнэхээр чухал үнэтэй зүйлсүүдээ алдсаар байх болно гэсэн үг. За тэгвэл би эрхээ уруугаа үнэхээр харуулъя. Үнэхээр миний зүрх эзний өмнө хариуцлагатай юм. Би зүрх бүрийнхээ төлөө эзэнд тайлхнах болно. Эзэн миний зүрхний гүн бодол санааг тэр бүхнээс илүүгээр мэдэж байгаа. Эзэн би зүрхийг эрэлхийлж оюун бодлыг шалгадаг нь хүн бүрд замуудын дагуу үүсийг нь үр дүнгийн дагуу өгөхийн тулд юм аа гэж. Тэгэхээр эзэн үнэхээр хүн бүрийн энэ дэлхий дээр байгаа хүн бүрийн зүрхийг эзэн өнгийж харж идэг, шалгаж идэг. Тэгээ эзэн үнэхээр агуу зүйлсийг бэлтгэсэн байна. За энэ дээр хэлсэн байна. Эзэн би зүрхийг эрэлхийлж оюун бодлыг шалгадаг нь хүн бүр замуудын дагуу үүсийнх нь үр дүнгийн дагуу өгөхийн тулд юм аа гэж. Тэг үнэхээр бидний мөнхийн эзэг бидэнд үнэхээр 100% хайртай. Тэгээ бидэнд үнэхээр агуу зүйлийг өгөхийг хүсэж байгаа. Тэгээ харин миний зүрхийг ингээд харж байна. Гэтэл миний зүрх яг түүн лөө чиглэсэн юу ч байхгүй бол эзэн тэр агуу зүйл өгч чадахгүй байгаа. Бидний мөнхийн эцэг бол миний зүрхийг тэр харсаар л байдаг. Бидэнд тэр агуу зүйлсийг өгөхийг хүсэж байгаа. Тэгвэл тэр зүрхийг үнэхээр эрэлхийлж тэр гайхамшигтай зүйлсийг өгч байгаа юм. Тэгвэл бид энэ цагт өөрийнхөө зүрхэн дээр тавиад миний зүрх сэтгэл үнэхээр хаана явж байна. Үнэхээр би эзнийг хүндлэж, би үнэхээр эзнийг эрен хайж, би эзэнтэй хайр харилцаанд байна уу? Тэгвэл таны амьдралд энэ 2011 онд гайхамшигтай сүргчтэй зүйлсийг эзэн өгөх болтугай. За хоёр дахь зүйл маань болохоор хандлага бүрийнхээ төлөө би хариуцлагатай. За тэгэхээр өнөөдөр ер нь улс орн маань бол ер нь энэ хандлага гэдэг зүйлсээр үнэхээр сул болсон байна. Үнэхээр хүний хүндлэнэ гэдэг хүндэтгэл байхгүй болсон байна. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо ноцтой. Энэ нь юутай адилхан юм бэ гэвэл би үнэхээр өөрийнхөө аавыг, ээжийг хүндлэхгүй байгаа. За үнэхээр ахмадыг бас хүндлэхгүй байгаа. Миний тэр үйлдэж байгаа тэр хандлага бүрийг тэр мөнхийн эзэн мэддэг юм аа. За тэгээд бас чуулганы гишүүд тэр мөнхийн эзнийг хүндэтгэлэн ч гэсэн хандлага нь бол бас байхгүй болсон. Магадгүй нэм гарагт эзнийг хүндлэхтэй хүмүүс тийм баяртайгаар үнэхээр бүх зүрхээр эзнийг эрен хайж би үнэхээр эзнийг хүндлэмээр өнсөн тийм сэтгэлтэй биш. За очихоос тоо. За хин нэгэнд ая талыг олъё доо гэсэн ийм хандлагатай байх юм бол эзэн үнэхээр ерөөлийг буулгаж чадахгүй. Хуучин гэрэн дээр
Абель, Каин хоёр хоёулаа эзэнд өргөлийг өгсөн. Үнэхээр чин зүрхнээсээ өөрсдөө хамгийн сайхан дийжүүдийг эзэнд өргөсөн. За гэтэл эзэн Абелийн өргөлийг аваад Каины өргөлийг аваагүй. Гэтэл Каин үнэхээр маш гомдолтой байсан. Яагаад миний өргөлийг аваагүй юм бэ гэж. Абелийн өргөлийг авсан. Харин эзэн энэ дээр бол яг хандлагыг эзэн харж байсан. Абель болохоор амьдралынхаа бүх өдөр эзнийг хүндэлдэг байсан. Тэр өөрийнхөө хийж байгаа ажил үйлс дээр тэгээд тэр бүх зүйлс дээр тэр эзнийг хүндэлдэг. Өөрийнхөө хийж бүтээж байгаа өдөр бүрийн амьдрал. Гэтэл Каин болохоор яг тодорхой тэр эзнийг хүндлэх тэр цагт л өөрийгөө зориулдаг. Бусад цагт бол тэр худал хуурмаг үнэхээр үл хүндэтгэл тэр муу зуршилтай амьдрал яг тэр бүхэн хэвээрээ. Ганцхан яг тэр эзнийг хүндлэх үедээ л эзэн минь үнэхээр би таныг хүндэлж байна. Тийм зориулт гарчсан. Гэтэл эзэн бол бидний хандлага бүрийг мэддэм аа. За тэгээд судалгаагаар нэг худалдааны төв өөрсдийнхөө ашиг орлогыг үнэхээр алдаж байгааг гаргаж судалгаа хийсэн. Юунаас болж бид нар ашиг орлогоо алдаад байгаа юм бэ гэж. За тэгээд тэр ингээд судалгаа хийх үед тэр хэрэглэгчтэй ингээд 100% алдсан хэрэглэгчтэй 100% гэж үзэхэд 3% нь болохоор тэр хэрэглэгчт нь нас барцсан байсан. За 7% нь болохоор тодорхой тэр оршин сууж байснаар газар нутгаасаа нүгэ явчихсан байсан. За 16% нь бараа бүтээгдэхүүний чанаргүй байдлаас болоод үнэхээр алдчихсан байсан. За 9% нь болохоор нийт өрсөлдөгчдийн үйл ажиллагаанаас хамаарат хэрэглэгчтэй алдсан. Харин 68% нь хандлагаас болж алдсан байна гэсэн тийм тоо гарч ирсэн. Тэр нь яг анх орж ирж байгаа тэр хэрэглэгчтэй тэр дэлгүүрт ажиллаж байгаа хүмүүс нь үнэхээр зөв хандлагаар тэдэнд үйлчлэж өөрийгөө зориулж чадаагүй. Түүнээс болоод нөх хүмүүсээ алдсан баг. За тэгвэл бид үнэхээр бодиттой амьдрал дээр үнэхээр хандлага гэдэг зүйлсийг маш тодорхой мэдж байгаа. Тэгвэл бид яг бусдад яаж хандаж байгаа энэ хандлага бүрийн төлөө эзний өмнө хариуцлагатай юм аа. Тэгвэл би та бүхэнд бас энэ цагт бас ятгах байна. Та үнэхээр өөрийн аав ээжээ яаж хүндэлж байна? Өөрийнхөө эх нарыг, нөхрийг, үр хүүхдээ яаж хүндэлж байна? За хамтран ажиллаж байгаа удирдлагууд, хамтран ажиллаж байгаа ах эгч нараа яаж хүндэлж байна? За эргэн тойрон байгаа бусад хүмүүс, за засаг төр, эрх баригчдыг та яаж хүндэлж байна? Хэрвээ бид тийм хүндэтгэх хандлага маань зөв биш байх юм бол бидний амьдралд үнэхээр сайн зүйлсүүд бас ирэхгүй байх гэсэн үг. Тэгвэл бид өөрсдийнхөө хандлагандаа бид өөрөөсөө эхлэх ёстой. Тэгвэл энэ зүйлсийг эзэн өнөөдөр шинэ энэ үйл явдалд зориулаарай гэж уриалж байна. Үнэхээр бид хэдий зарим зүйлс маань боломжгүй, бэрхшээлтэй, хэцүү байсан ч гэсэн би яг тэр хандлага бүрдээ би үнэнч байх бол. Би үнэхээр хүндэтгэх хүмүүсээ би үнэхээр тууштайгаар үнэнчээр хүндлэх болно. Тэгвэл энэ бүх хүндэтгэлээс илүүгээр та мөнхийн эзнийг хэр хүндэтгэж байна вэ гэдэг хандлагыг мөнхийн эзэн үнэхээр бүхнээс илүүгээр мэддэм аа. Тэгвэл та өөрийнхөө хандлагыг анхаарч бодож үзээрэй. Та үнэхээр аль баталгаар түүнийг хүндэлж байна уу? Тэгвэл та мөнхийн эзнийг үнэхээр тийм сайн зөв хандлагаар хүндэтгэж чадахгүй байгаа юм бол өөр бусад зүйлсээ та яаж хүндлэх юм бэ? Та үүн дээр үнэхээр чин зүрхнээсээ түүнийг хүндэтгэж үнэхээр зөв хандлагатай байхыг хүсэж байна. За тэгвэл энийг болохоор 2 дахь 3 нэлээд чухал гэдэг чинь бүр дээш нь заач. Нэгдүгээр нь хамгийн сайн энэ бол миний зүрх. 2 дахь нь миний хандлага. Та хандлага бүрийн төлөө та хариуцлагатай. За тэгвэл 3 дахь гол зүйлс маань болохоор биеэр үлдэж байгаа
бүхний төлөө би хариуцлагатай. За хүмүүс өөрийнхөө биеэрээ үнэхээр муу зүйлсийг бас үлдээж байна. Харин энэ бүх зүйл нь бас би үлдээж байгаа, хийж байгаа тэр бүх зүйлс дээр үнэхээр хариуцлагатай юм. Би үнэхээр хорон муу зүйлсээс өөрийнхөө биеийг татаж авах хэрэгтэй. Би муу зүйлс рүү миний хөл явах юм бол би түүнийг татаж авах хэрэгтэй. Яг бол энэ орон зай бол үнээр эзнийг алдаршуулахаар өгөгдсөн бие юм. Эзэн надаар дамжуулж өөрийгөө бусдад харуулахыг хүсэж байгаа юм. Тэгвэл та эзнийг гэрчлэх энэ орон зай. Бичээс дээр маш тодорхой илэрхийлэгдсэн нэг зүйлс нь таны энэ зүрх сэтгэл бол миний сүм юм аа гэж хэлсэн байна. Миний сүм оршин байгааг та мэдэхгүй байгаа мó гэж хэлсэн байна. Тэгэхээр таны энэ орон зай, таны энэ бүх энэ бие маань бол эзний үнэхээр сав юм аа. Эзний хүндлэх сав, сүм юм. За хүмүүс сүм гэж ярихаар л нэг байшин бодож байгаа. Тэгсэн гэнэ тэр байшинг болохоор маш онцгой хариун газар, маш чухал. За дотор нь тэгээд үнэхээр үнэт зүйлсүүдийг оруулж тавьдаг. За тэргээр орохдоо магадгүй зарим хүмүүс бүр гутлаа тайлах ч юм уу эсвэл тэр лөө орохдоо үнэхээр ёслын хувцастай орох ийм үйлдэлүүдийг хийдэг. Харин тэгсэн хэрнээ өөрийнхөө биед үнэхээр нухацтай хандахгүй байх тэр зүйл нь бол та үнэхээр эзний танд өгсөн биеийг та бас эзнийг тэр оршихуйг хүндлэхгүй байна гэсэн үг юм. За манай чуулганы нэг залуу ингээд тамхи татж байсан. Тэг яг намайг байх үед надад бол мэддэхгүй харин би түүний биед нь үнэртэж үнрээр нь би мэдчихсэн. Тэг би түүнд хэлсэн. Яагаад эзний сүмийг утаагаар дургаад байгаа юм бэ гэж. Тэгсэн нөгөө залуу гүй пастор би ойлгосонгүй. Яг бол та тамхи татсан тэр таны биед тэр утаа дүүрнэ гэдэг бол та эзний сүмийг утаагаар дүүргэсэн байна. Тэгвэл энэ биендээ та ямар муу зүйлсийг хийж байна тэр бүх зүйлс нь та эзний чуулганыг, эзний сүмийг үнэхээр нураах, үнэхээр бохирдуулах зүйлсийг хийж байна гэсэн үг юм аа гэж. Би тэгвэл биеэрээ үйлдэж байгаа үйлс бүрийн төлөө би эзний өмнө хариуцлагатай юм аа. За тэгвэл би нэг одоо бас энэ дунд хороонд энэ бусад хороонаас хамгийн урт байгаа. Тэгэхээр энд бол илүү одоо анхаарлаа бас тавих хэрэгтэй. Яг миний нүдэнд харагдаж байгаа зүйлс дотроо би бусдад үнэхээр гэрэл давс болохоор дуудагдсан. Надаар дамжуулан тэр эзэн алдарших хүсэж байна. Хэрвээ миний энэ бие үнэхээр муу зүйлс дээр байх юм бол тэр эзний нэр үнэхээр хүндлэгдэж чадахгүй. Танаар дамжуулж эзэн алдарших хүсэж байна. За тэгвэл дөрөв дэх хариуцлагатай зүйл маань болохоор хэлсэн үг бүрийн төлөө би хариуцлагатай. За нэлээд олон жилийн өмнө эзэн надаас нэг ийм асуултыг асуусан. Ариун болдоо үнэхээр алюминий модноос ямар жимс урах вэ гэж. Тэгээ энэ асуулт надад үнэхээр ойлгомжтой санагдсан. Тэгээ би та бүхнээс асуумаар байна. Ер нь алюминий модноос ямар жимс урах вэ? Лир ургаж болох уу? За тэгвэл бид энийг маш тодорхой мэдж байна. Би бас тэр үед эзэнд хэлсэн юм. Эзэн ч үнэхээр ойлгомжтой асуулт байна шүү дээ. Алюминий модноос алюмин л ургана шүү дээ. Өөр жимс урахгүй. Гэсэн эзэн хэлсэн. Энийг үнэхээр тодорхой мэдж байна. Тэгвэл яагаад чиний амнаас бусдыг хөрөх тийм сайхан үг гардаг хэрнээ бас бусдыг одоо харах муу үгээс зэрэг гардаг юм байна. Энэ үг бол алюминий модноос лир ургуулгатай адилхан юм байна. Их үндэс нь юунд зориулагдана? Тэр бүхэлдээ түн зориулагдана гэсэн байна. Тэгвэл чиний үг тэр амнаас гарч байгаа тэр хэл яриа бол намайг хүндлэхээр дуудагдах дуу хоолой юм аа гэж. Тэгэд яг тэр цагаас эхлээд би эзэн тэгвэл та миний яг тэр амн дээр байгаа. Тэр бүх муу үсийг тасалж өгөөрэй гэж гуйсан. За тэгээд тэр цагаас хойш миний амнаас тийм ямар ч тийм муу үг гарах байсан. За дээр нь бид нэр сайн мэдээ гэж
үгийг мэдж байгаа. Бид бусдад үргэлж сайн мэдээг тунгалахаар дуудагдсан. Гэтэл бид амнаасаа муу гарах гэдэг. Тэгвэл энэ бол муу мэдээ болно шүү дээ. Тэгвэл бид муу мэдээг дуудах тийм даалгавар бидэнд байхгүй. Бид сайн мэдээний төлөө дуудагдсан. Тэгвэл бид бусдыг өрөөхөөр, бусдын амьдралд нөлөө үзүүлэхээр эзэн биднийг хэрэглэх болно. За тэгээд тэр цагаас хойш зарим үед бас намайг гомдоох, намайг хуурч мэхлэхтэй янз бүрийн хүмүүс тохиолдсон. Харин тэр хүмүүст би үнэхээр муу бол гаргаж чадахгүй. Тэгээд шууд тэднийг өрөөж өгсөн. Эзэн та түүний зан чанарыг хөөрчилж өгөөч. Та түүний амьдралын бас хийж бүтээж байгаа ажил үйлсийг тэгэхээр өрөөгөөч. Ашиг орлоготой болгож өгөөч. Та өөрийгөө үнэхээр чин үннээр та түүнд таниулаач. Итгэлийг түүнд асаагаач. Гэр бүл дээр нь та амар амгалангаа, баяр баясгалангаа, хайр хинэрлэг буулгаач. Харин энэ өрөөлөөр дамжуулж тэр ерөөс нэгний амьдрал өөрчлөгдөж байгаа би маш олон удаа харсан баг. Тэгвэл таны доктор үнэхээр гомдооцсон, таны үнэхээр шархлуулсан тэр нэгнийг та хамгийн сайхнаар өнөөдөр өрөөж чадах уу? Тэгвэл бидэнд ийм даалгавар өгөгдсөн. Та тэгвэл өөрийнхөө өдөр бүрийн амьдралд байгаа одоо хамтран ажиллаж байгаа нэгэнд та хамгийн сайн үгээр өрөө. Өөрийн аав ээж, ах дүү, төрөлд өргөсөд энэ бүхний чинь та хамгийн сайн найж өрөө. За би өглөө болгон хүүгээс сургуульд нь явахт нэгээд тэрврээд аав нөгөөдөө хайртай, аав нөгөөдөө үнэхээр найддаг. Миний хөө авын бахархал. Тэгээ энэ өдрийг үнэхээр эзэвэг би өдөр болгон одоо тийм одоо сайн тийм зуршилтай болсон. Тэр зүйлээр дамжуулж миний хөө үнэхээр урам зоригтой байт. Гэтэл бид үнэхээр түүнд ийм багхан үгийг одоо ерөөл болгоо хэлчихэд бидний амнаас юу унах гэдэг юм. Харин тэр зүйлсээр дамжуулан ямар агуу зүйлсүүд хөдөлт юм бэ гэдэг эзэн харуулсаар байна. Тэгвэл энэ цагт би та бүхний бас үнэхээр бас ятгах байна. Тэгвэл таны яг аман дээр байгаа тэр бүх муу үгийг Есүс Христийн нэрээр таслаж байна. Та үнэхээр ерөөлийн их суваг амийн их урсгал байхаар эзэн таныг дуудсан юм. Тэгвэл та үнэхээр яг эндээс гараад үнэхээр тэр сайхан ерөөлийг хүмүүст хэлээд үзээрэй. Тэдний амьдрал ямар их өөрчлөгдөх бол. Тэгвэл үүний төлөө эзэн биднийг дуудсан. Тэгвэл үнэхээр яг тэр өдөр цагаас эхлээд үнэхээр эзний тэр өрөөгч нэг л юм байна. Тэгээ явсан газар болгондоо тэр газар нутгийг өрөөдөг. Тэр явсан газар болгондоо тэр хүмүүсийг өрөөдөг. Харин тэр өрөөлөөр дамжуулан үнэхээр гайхамшигтай зүйлс болж байгааг би үнэхээр харсаар байна. Яг бол эзэн өөрөө тэр үгтэйг хамт байдаг. Үйл явдлыг эзэн өөрөө хөдөлгдөг. Энэ бол бодиттой оршин байх эзний сүр хүч юм аа. За бид энэ үгийн талаар ийм судалгаа туршилт хийсэн. Яг нэг будаа агшигч савн дотроос 4 пластик савн дээр яг адилхан нэг будаа агшигчны савнаас 4 пластик савн дээр будаа хийгээд хамгийн ихнийх нь үгэн дээр тэнэг гэдэг үгийг наасан. За 2 дахь савн дээр мангар гэдэг үгийг наасан. За 3 дахь савн дээр нь баярлаа гэдэг үгийг наасан. Тэгээ 4 дахь савн дээр сайхан гэдэг үгийг наасан. За тэгээ дөрвөлнгийн яг нэг орчинд яг нэг төвшөнд тэднийг байлгасан. Тэгээ хэсэг хугацааны дараа хамгийн ихний савыг тагийг ингээ нээхэд нөгөө тэнэг гэдэг бич зүгөө. Гэтэл тэр будаа маань өнгө орцсон байсан. За 2 дахь савыг ингээд нээгээд харахад үнэр орцсон байсан. Бүр муутцсан. За тэг 3 дахь савыг нээтэл будаа ягаачгүй яг л хэвээр байсан. За 4 дахь савыг нээхэд тэр бүр ингээ уус мунжигнцсан. Нэгэ сайхан байсан. Гэтэл яг адилхан нэг савнаас авсан будаа тэгээ 4 өөр савны яг л нэг орчинд хамт байлгасан. Яагаад тийм 4 өөр өөрчлөлтийг харуулж байгаа юм бэ? За тэгвэл бид үнэхээр
үг бүрийнхээ төлөө эзний үнэхээр хариуцлагатай юм аа. За ийм үг байгаа. Би хэлээгүй байхдаа би үнэхээр ноён хэлсний дараа би түүний боол гэж байгаа. Тэгэхээр бид хэлэх үг бүрийнхээ өмнө хариуцлагатай болохоор үнэхээр нухацтай бодож үгээ хэлэх ёстой юм аа. Хожим би энэ хэлсэн үг бүрийнхээ төлөө мөнхийн эзний өмнө би хариуцлага хүлээх болно. Яг өнөөдөр би та бүхэнд хэлж байгаа энэ бүх зүйлс мань хариуцлагатай гэдгийг хэлхийг хүсэж байгаа. За Матай номын 12 дугаар бүлгийн 36 дээр би та нарт хэлье. Бодлогогүй хэлсэн үг бүрийнхээ төлөө хүмүүс шүүлтийн өдөр тайлагнах болно. За тэгэхээр мөнхийн эзэн одоо бидний амьдралын бүх үйл явдлуудыг тэр одоо яг нөгөө нууц дурангаар одоо бичиж байгаатай адилхан тийм. Бидний ярьж байгаа үг, үйлдэж байгаа үйлдэл бүх зүйлсийг тэр мэднэ гэсэн үг. Хожим бид түүнд энэ бүхнийхэн төлөө тайлагнаа гэсэн. За энэ дээр одоо дөрөв дэх зүйл маань болохоор тийм ээ энэ ядам уруу энэ бол үнэхээр амлалтын уруу. Би маш олон жилийн өмнө би их нартай би насан туршдаа одоо өвчтөй хэрүүл баян ядуу амьдралын ямар ч үед би чамайг хайрлах болно. Одоо мөнхийн эзнийг алдаршуулах болно гэж би амласан. Тэр амлалтандаа өнөөдөр ч гэсэн би хариуцлагатай үнэнч байна. Тэгвэл энэ бол үг бүрийнхээ төлөө би хариуцлагатай байхын том баталгаа юм аа. За тэгвэл хамгийн одоо жижигхэн одоо нэг зүйл үлдчихэд байгаа. Одоо хариуцлагын нэг. За юу гэж бодож байна? За бид энийг бол өдөр болгон бид хийдэг. Алхам тутамдаа хийдэг зүйл байна. Та бүхэн анзаарч байдаг. За тав дахь нь юу гэж бодож байна? Би бас асуумаар байна. За эхнийх нь. За зүрх бүрийнхээ төлөө би хариуцлагатай байна. За хоёр дахь нь хандлага бүрийнхээ төлөө би хариуцлагатай байна. За гуравт нь үйлс биеэрээ үйлдэж байгаа бүрийнхээ төлөө би хариуцлагатай байна. За одоо дөрөвт нь хийлж байгаа үг бүрийнхээ төлөө би хариуцлагатай. За тав дахь нь юу вэ? За тав дахь нь бодол бүрийнхээ төлөө би хариуцлагатай. Хэрвээ таны оюун бодолд ямар нэгэн тийм муу бодол орж ирэх юм бол та шууд хөөх ёстой. Яг тэр бодол маань үнэхээр улам лавшрах юм бол тэр үйлдэл болоод тэр үйлдэлээр миний тэр бусад энэ бүх дөрвөн зүйл нөлөөлж эхэлнэ гэсэн. Бодол нь маш энгийн жижигхэн зүгээр л ингээд салхимд өнгөрөө явчих юм шиг хүн боддог хэрнээ. Одоо тэр энэ нь бол бүх зүйлстэй нөлөөлж сүрүүлэх, биеийг одоо нураах, миний зүрхийг холдуулах, миний үгийг үнэхээр худлаа хэлүүлэх бүх зүйлсийн эхлэлийг тавьдаг зүйл байна. Тэгвэл таны оюун бодолд ямар нэгэн тийм муу бодол одоо хорж ирэх юм бол та түүнийг тушаах ёстой. Яваа. Надад үнэхээр сайн сайхан тэр баяр баясгалан тэр агуу зүйлсүүд дүүрэн байна гэж хэлэх ёстой. Тэр муу зүйлсийг бодснороо ингээд эзний олон одоо бүр хаан ингээд үн цэнтэй хүмүүс ингээд онж байсан тухай олон түүхүүд байна. Тэгвэл та муу зүйл бодгоос илүүгээр сайн зүйлийг бодох хэрэгтэй. Муу зүйл бодох нь үнэхээр хүмүүст амархан байж магадгүй. Тэгэхдээ энэ нь асар их хор уршигтай. Тэгээ тэр нь биднэрт бас сайн зүйлс авчирч чадахгүй. Харин би сайн бодол санаа өөртөө агуулснараа би бүх зүйлсээс өөрийгөө хамгаалж эзэнд тааламжтай амьд ариун тэр талархлын өргөлийг эзэнд өргөж чадах болно гэсэн үг. За тэгвэл би эдгээр 5 зүйлсийг би үнэхээр яг энэ цагт би та бүхэн үнэхээр ятгахж байна. Хэрвээ тэр муу зүйлсээр би бодох юм бол энэ маань бас гомдол болж байна. Үйл уучлал болж байна, хорсол болж байна. Тэгээ энэ нь мөнхийн эзэнтэй харилцаад бол асар их саад болдог. Бусад хүмүүстэй харилцаж гисэн саад болдог.
Тэгээ миний үн цэнтэй суурь хүчтэй бүхнийг тэр цогж авалтантай бүхнийг тэр бас нуурах бол. Тэгвэл би эдгээр 5 зүйлсийг өнөөдөр тунхаглаж байна. Үнэхээр энэ зүйлээр дамжуулж би энэ эдгээр 5 зүйлийн өмнө би хариуцлагатай байснараа би үнэхээр эзэнд алдрыг өгөх болно. Талархлыг өгөх болно. Тэгээ миний амьдралд бас далайцтай, суурь хүчтэй, гайхамшигтай зүйлсүүд дагалдах болно гэсэн үг. Тэгээ эзэн өөрөө надтай хамт байгаа бол би үнэхээр гүйх хэрэгтэй. Харин эзэн надтай хамт байхгүй байгаа тэр зүйлс дээр би уршаа алхах хэрэггүй. Мөсө эзэн дуудах үед Мөсө үнэхээр хашгиран хэлсэн байна. Мөнхийн эзэн та өөрөө л надтай хамт байхгүй бол би энэ зүйлсийг хийж чадахгүй гэж. Харин та надтай хамт байх юм бол би тэр агуу хүчит зүйлсийг бүтээх болно гэж. Тэгвэл та үнэхээр энэ 5 зүйлсээр хариуцлагатай амьдрах тэр бүрд эзний таалал, эзний оршихуй, эзний сүр хүч тантай хамт байх болно. Энэ зүйлсээр дамжуулан та үнэхээр өмнө хийж амжуулаагүй, эсвэл хүсэж мөрөөдөж байсан, бодож санаж байсан тэр бүх зүйлсийг эзэн танд бэлхаах болно. Эзэн ерөөл болгож болох болно. Тэгээ мөнхийн эзэн ирж байгаа нь 2011 онд та бүхний ажил үйлс, амьдрал, гэр бүл бүх зүйлсээр өөрийн тааллаараа хамт байж сүр хүчтэй бүхнийг буулгаж өөрийн нэрийг алдаршуулан өөрийн хаанчлалыг өргөдөх болдог. Өвдөг бүхэн сөгдөж, хил бүхэн түүний нэрийг дуудах ёстой юм аа. Үнэхээр далай тэнгис усаар дүүрэн байдаг шиг энэ газар дэлхий эзний алдраар дүүрэн байх ёстой юм аа. Тэгвэл танаар дамжуулж эзэн дээр алдрыг авах зохистой. Тэгээд танаар дамжуул өөрийн алдрыг дуудуулахаар таны амьдралын бүх орон зайд эзэн хариуцлагыг өгсөн ба. Тэгээд та хариуцлага нэр төртөөр үнэхээр үнэнчээр шударгаар биелүүлэхтэй. Та үнэхээр зүрх бүрийн төлөө та хариуцлагатай. Та үнэхээр хандлага бүрийн төлөө та хариуцлагатай. Үнэхээр биеэрээ үйлдэж байгаа үйл бүрийн төлөө та хариуцлагатай. Та үгээрээ хийлж байгаа үг бүрийн төлөө та хариуцлагатай. Бодол дотор бодож байгаа бодол бүрийн төлөө та хариуцлагатай юм аа. Тэгвэл энэ бүх зүйлс дээр үнэхээр та баттайгаар ингэж гараа өргөж байгаа шиг эзний өмнө та эзэн би энэ бүх зүйлсийн өмнө би хариуцлагатайгаар би гараа өргөж байна. Эзэн би энд байна. Та намайг энэ агуу зүйлстэй хэрэглээч гэж та гараа өргөх. Тэр үед эзэн танаар дамжуулан гайхамшигтай зүйлсүүдийг үлдэж эхэлт юм аа. Эзний таалал, эзний оршихуй та бүгдийн дээр дүүрэн байх болтугай.